баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид нар маш чухал хуулийн төслийг хэлцэх хэсгийг шийдэх гэж байна. Тэгэхээр эмэгтэй гишүүд бид энэ иргэдийнхэн тэр тухайн хүүхэд залуучуудынхаа эрүүл мэндийг хамгаалах үүднээс энэ чихрийн агуулмж орж орсон энэ хийжүүлсэн болон хийжэлөөгөө хамтад ундаанд одоо онцгой албан татвар өгдөх энэ хуулийн төсөл бас босруулсан байгаа. Тэгэхээр энэ чихлийн хэрэглээ хэтэрч нөхөн амын өвчлөл суур шалтгаан болж байгааг эрүүл мэндийн байгууллага одоо судлаачид маш сайн одоо тогтоогод байгаа. Тэгэхээр энэ судалгаагаар сургуулийн сурагчдын 80.9% нь одоо чихртэй ундааг 7 хоногт нэгээс дээш удаа хэрэглэдэг. Эрүүл бус одоо хүнсний хэрэглээ төвгөөмөл байгааг бас илтгэж байгаа. Тэгэхээр чихэрлэг ундаа ямар ч шимт бодисгүй болж өндөр ичлэг өгснөөр энэ зүрх судасны өвчлөл тархалт шүдний цоорол, чихрийн шидэн зэрэг энэ халдварт бус өвчтний гол шалтгаан болж байгаа. Жишээ нь одоо манай улсын 18 нас хүртэлх хүүхдүүдийн 84-96% нь одоо шүд цоорсон буюу одоо энэ 15 хүн тутмын нэг нь одоо шихрийн шижинтэй байна гэсэн ийм судалгаа байгаа. Энэ цаг үед одоо бас энэ чухал хуулийг хэлцэж байна. Тийм учраас энэ та бүхнийг бас хуулийн төслийг дэмжиж чихийг уриалж байна. Баярлалаа. За үгэл доош онцгийн сарын гэрэл шүү.